төлөө мушгүүлж байна. Энэ 76 танкимд 62-ын бүлэг, 13-ын бүлэг хүн намын нэг хүнгээ 76-уулахна байгаа. 13 нь болохгүй байна гэж юм хэлээд байхад та нар үг хэлүүлэхгүй байна. Ковид гээд захим гээд 2 минутанд энэ улс орны тухай юу хэлэх юм бэ? Юу хэлэх юм? Талбай дээр гараад хэлэхээр нэг ширхэгч микрофон очуулахгүй байна. Лайв хийлэхгүй байна. Утасны зэнийг хэлэгч power bank оруулахгүй байна. Ийм эх орон чинь нэг л өглөө босход ингээд зэрэгцсэн ус болчих юм уу? Бид нар ажилдаа ирч чадахгүй байна. Цэцэг төвөөс нааш алхах чинь. Багшийн дэдээс нааш алхах чинь. Алхам дутамдаа нэгжлэг хийлгэж чинь. Энэ үнэмлэхээ хорааж ав. Би 13-аас энд орон бичсэн юм а баллуурд таны гарын үсгэл Монгол үйлчлэхгүй болчихсан байна. Замдан шатар гэсэн энэ үнэмлэхэн дээр бичсэн юм а. Устгаж айлуу. Одоо босч ирээд биднийхэн хорааж авч айлуу. Энэ чи өөрөө энэ танхим чөөл хэрэгчгүй байна. Гадаа удамжинд чөөл хэрэгчгүй байна. Тэгээ өнөөдөр одоо дэг гээд ингээд дэг хэзээ та нар барьдаг байсан юм. За тэг зүч чиж энэ банк